За ингээд хөрөнгө оруулалтыг дэмжнэ, гадаадын хөрөнгө оруулагч нарыг бас дэмжнэ гэж бид нар бол бас засгийн газрын маань мөрийн хөтөлбөрт бол бас байгаа. А гэтэл Монгол улсын одоо гадаадад төлөөж буй дипломат болон консулын газрын газар дээр бол хамгийн түрүү энэ гадны хөрөнгө оруулагч нар бол хүрэлцэж ирж уулздаг. Олон улсын байгууллагын ч гэсэн. Гэтэл манай энэ одоо дипломат болон консулын газрын байр бол үнэхээр бол бас айгүй хүнд байдаг. Зарим зүйл дээр бол бас санаа зовмоор бүр сэтгэл одоо өвдмөр байдаг. А гэтэл энэ одоо байрны засвар дээр бол төсөв дээр 1.4 тэрбум төгрөг тавьсан байна. Энэ маань өөрөө одоо зөвхөн Оросын холбооны улсын Москвад гэлтсэн сайдын яамны байрны засвар хийгээд л одоо дуусчих төдий мөнгө байгаа юм. Энийг нэмэгдүүлээчээ. Гадны хурал уулзалтанд очиж байхад дипломат төлөөлөгчдийн газар болон элчин сайдууд бол бас байр саваа үзүүлж асуудлаа бол их хурлын гишүүдэд бол бас тавьдгаа. Тэгэд 20 гаруй бас байгууллагууд бол бас одоо элчин сайдын яамных бол бидэнд бас саналаа бол хөргүүлж байсан. Тэгэд хөрөнгө оруулалтын урсгал засварын хөрөнгийг бол бас шийдвэрлэхэд нь анхаараач гэсэн санал байна.